some in your you will get it. Wait, you will get it. You in his no see. Бинга бичлэгээр нэг хийж авах гэ тавих гэсэн чинь тэр чадаагүй. Тэгэхээр би одоо хэвчээ. Энэ багц юм шиг. Тэгэхээр энэ хийх хэрэгтэй. Тэр чинь цоцгүй. Нөгөө саний удаан тавч үзүүлэх юм дээр яг юм. За энэ чи ингээд гэрэл хийдмэртэй. Тэгээд энэ чи үлээ дээр нөгөө юм чи баахан зүйл чи юу ч тавч зүйлчих тэр нөгөө тэр нэг ногоон зүйлээс штэ ногоон зүйл
Тэрэн дээр дарангуу би өгөө хүмүүстээ ингээд суулгац учраас ийм зүйл гарч байна. Тэгээд Thank you.